Өдөр мэнд төргий. Цаг тутмын мэдээ хэлэхэд бэлмэллээ. Студиэс сэтгүүлч Ариун Зул мэдээллийг танилцуулна. Манай улсад бэлгийн замаар дамжих халдвар нийт халдварт өвчний дотор дийлэнх хувийг нэзэлж байгаа юм. Мөн бэлгийн замаар дамжих халдвар сүүлийн 5 жил тасралт хүн нэмэгдэж өнгөрсөн 2017 оны үедлэр зохилон тохиолдох бэлгийн замаар дамжих халдварын 6902 тохиолдол бүртгэгдсэн нь нийт халдварт өвчний 25.7% эзэлжээ. Харин өвчлөлийн 25.6% заг гутэн 45% тэмбүү 29% тэрхэмнац тус тус эзэлж байна. Одоогийн байдлаар хэдэн хэвээ дохын нийт 266 тохиолдол бүртгэгдчихэ. Улсын хэмжээнд төрөлхийн тэмбүүгийн өвчлөл 59 тохиолдол бүртгэгдсэн нь өнгөрсөн онтой харьцуулахад 17 тохиолдолоор нэмэгдсэн байна. Үүнээс нийслэл хотод нийт 41 тохиолдол бүртгэгдчихэ. Бэлгийн замаар дамжих халдвар тасралт хүн нэмэгдэж байгаа нь энэхүү тоо баримтаас харагдах халдварыг эрт илрүүлэх, халдвар тархалтыг бууруулах, мөн хянах хэмж эмнэлгийн мэрэгжилтэн болон иргэдийн эрүүл мэндийн боловсралыг дээшлүүлэх зайлшгүй шаардлага тулгуурч байна. Хүүхдээ хорих гих тодтолтой ашуу хэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа сургалт хүмүүсийн тусгай байгууллагад хүмүүжиж байсан өсвөр насны 20 хүүхдийг хугацаанаас өмнө тэнсэн судлаа. Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэн ерөнхий шүүхт одон туулын даргалсан хуралдааны шийдвэрээр эдгээр хүүхдүүдийг судлсан юм байна. Ял эдлэх хугацаанаас өмнө судлагдсан хүүхдүүд ашуухад баярлсан сэтгэлээ илэрхийлж дахин алдахгүй гэдэг амлалтыг өгчээ. Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн арчил Монголын залуучуудын холбоо зодохгүй ээлжид бус их хурлын товцоорлох чигтэй байгаа юм. Ээлжид бус их хурлаараа нийгмийн арчил Монголын залуучуудын холбооны өнөөгийн тэргүүнийг өөрчлөх асуудлыг хэлэлцгээр төлөвлөж байгаа тухай их сурвалжууд онцолж байна. За эдүүгээ за нийслэлийн нийгмийн арчил Монголын залуучуудын холбоог улсын хурлын гишүүн Тэмүүлэн өдөртөж байгаа. За эрх баригч намаа дотоодын эрдэнэ төлөлдөр тойрсон таагүй асуудал өөдөж Тэмүүлэн чөлөөлөхөөр ярилцаж байгаа. За түүний оронд сангийн дэдсайд булган туйг томилох тохироо хийгдсэн гэгдэж яригдж байгаа юм. Өнгөрсөнд Монгол Туркийн хамтарсан Улаанбаатар импоти сургуулийн захирал бүгд найрамдах турк улсын иргэн Весел Акчей Монгол улсад цагаачлаа хүсэлт гаргасан байна. За албаны их сурвалжийн мэдээлснээр манай улс Монгол улсын иргэн болох Весел Акчей хүсэлтийг хүлээж авахаас татгалзжээ. Мөн энэ оны 3-р сард Весел Акчей манай улсаас улс төрийн орнол хөлсөн ч манай улсаас боломжгүй хэмээн үзэж түүний хүсэлтээс дахин татгалзсан талаар их сурвалж мэдээллээ. Өнгөрсөн 7-р сард турк улсын өвчнийхэн ирж түүнийг баримтлах ажиллагаа явуулахыг завцсны дараа тэрээр Монгол улсад үлдсэн насандаа амьдрах хүсэлтээ гаргасан байдаг. Монгол улсын нийтээр дагаж мөрдөх хуулийн дагуу аливаа улсын иргэн нь Монгол улсад нийт 20 жилийн хугацаанд амьдарсан бол өөрийн хүсэлтээр цаашлах болон манай улсын иргэн болох боломжтой. Цаг тутмын мэдээ танилцууллаа. Өргөжлүүлэн Улаанбаатар хотын цаг агаарын мэдээг хүлээ авч үзнэ үү. Цаг агаарын мэдээтэй хамтран ажиллагч Төрийн банк. Бидний хурдан илүү хэлбэр. Бүх төрлийн цахим үйлчилгээг өөртөө нэгтгэсэн Гэлс банк. Таны гарт таны банк. Сар бүр Төрийн банкны Гэлс банк үйлчилгээгээр 2 гүйлгээ хийгээд iPhone 8 утасны цэн болоорой. Төрийн банк. Эрсдэлгүй ээдвийн баталгаа.